За манай орны хувьд болохоор цаг агарын эрс дээрс уур амьсгалтай. Зарим үед хит халуун, зарим үед хит хөвөлдөн, мөн хит их салхитай байдаг болмоос угсралтын ажлыг төлөвлөж ажиллахад маш их хүндрэлүүд учирдаг. За манай багийн хувьд болохоор 18 хүний бүрэлдэхүүнтэй ахлах мэрэгчлэн, ахлах ажилтан, гагнуурчин, техникч, оператор гэсэн хүмүүсээс бүрддэг. Манай багийн гол хийдэг ажил маань болохоор уул уурхайн тоног төхөөрөмжүүдийн угсралтын ажил, их засварын ажил, автомат галын систем суулгах зэрэг ажлуудыг хийдэг. Мөн бид өөрсдөө караныхаа өргөлт болон төлөвлөгөөний ажлуудаа хариуцсан ажилладаг. Мөн харилцагчийн шаардлагын дагуу бид зарим шаардлагуудтай техникүүдээр нэмэлт тоноглол болон галын систем зэрэг ажлуудыг хийж гүйцэтгэдэг. За манай багийн хувьд энэ жил 2024 онд нийтдээ уул уурхайн 9 ширхэг экскаватор, 9 ширхэг бульдозерын ажлыг хийхээр төлөвлөсөн байсан. Үүнээс 9 ширхэг бульдозерын ажил маань дуусч харилцагчид хүлээлгээ өгсөн байгаа. Экскаваторын хувьд 6 ширхэг экскаваторын угсралтын ажил дууссан. Үлдсэн 3 экскаваторыг бид энэ жил 2024 онд дуусгахаар төлөвлөд ажиллаж байна. Липкер экскаваторууд дээр өдөр тутмын үзлэг болон төлөвлөгөөт засвар үйлчилгээ хийдэг хялбар байдаг. Тэгээд сүүлийн үеийн сайжруулсан экскаваторууд нь энэ хялбар байдлаа улам бүр хялбарчилж цаг хугацаа хэмнэж ажиллахад давуу болж байгаа. Манайс компани Липкерийн техникүүд дээр өдөр тутмын засвар үйлчилгээ болон их засварын ажил, төлөвлөгөөт засвар үйлчилгээ зэргийг гүйцэтгэдэг болон компонентийн их засварын ажлыг Улаанбаатар дахь сервис дээр авчирч хийж гүйцэтгэдэг. Бид үйлдвэрийн техникүүд дээр мэргэжлийн ажиллах үеднээс үйлдвэртэй байнгын харилцаа холбоотой байдаг бөгөөд үйлдвэр хүртэл шинэ техник явуулах бүртээ мэргэжилтнүүдийг дагалдуулан явуулдаг байгаа. Тэгээ мэргэжилтнүүдийн байх хугацаанд нь бид техникч нараа сурган авч үргэлжлүүлэн техник дээр бие даан ажиллах чадвартай болгон авч үлддэг. Мөн техникч нарыг үйлдвэрийн сургалтанд хамрагдуулахаас гадна энэ Монголоос онлайн сургалтуудад хамрагдуулан ажилладаг. Мөн элдв ойлгомжгүй гэмтлүүд гарахад бид үйлдвэрлэлөө мэйл болон тэмцээр шууд холбогдсон дэмжлэг авч чаддаг.